Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Улсын хурлын гишүүн инх төвшин Бачаргал Батлуут Болорчлон Ганболд Наранбаатар Өнөр Олрын нараас 2021 оны 5 дугаар сарын 4-ний өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн нийгмийн даатгалын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг улсын хурл 2021 оны 5 дугаар сарын 20-ний өдрийн чуулганы нэгдсэн хурлаанаар хэлэлцэж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр нийгмийн бодлогын байнгын хороонд шилжүүлсэн билээ. Нийгмийн бодлогын байнгын хороо 2021 оны 5 дугаар сарын 25-ны өдрийн хурлаанаараа нийгмийн даатгалын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлгийг Монгол Улсын их хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 42 дугаар зүйл заасны дагуу явуулсан болно. Хуулийн төслийг хэлцэх үед Улсын их хурлын гишүүн Сандаг Очор хуулийн төсөл батлагдсанаар шаардлагадах төсвийн талаар засгийн газрын байр суурь, санхүүгийн нэмэлт их үйлсүүрийн талаар асуулт асууж хариулт авлаа. Нийгмийн даатгалын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн эцсийн хувилбарын төсөл болон эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх танилцуулгыг та бүхэндээ тараасан болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ, нийгмийн даатгалын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх нийгмийн бодлогын байнгын хорооны танилцуулгыг хэлцэн шийдвэрлэж, хуулийн төслийг эцэлэн батлаж өгөхийг та бүхнээсээ хүсье. Анхаарлаа хандуулсанд баярлалаа.